Гол урайл бүхий 16 давхар металл фасадтай хоёр давхар үйлчилгээний төвтэй Элизабет хоёрын хотхоныг танилцуулж байна. Нэгдүгээр блокийн А1, А2 талын цэлгэр саруулхан дөрвөн өрөө байрны зохион байгуулалтыг та харж байна. Үүдний хэсэг 848 м квадрат, унтлахын өрөө 917 м квадрат, зочны өрөө болон гал тогоо хамтдаа 476 м квадрат, коридор 406 м квадрат, хоёр дахь унтлахын өрөө 992 м квадрат, хариу цэврийн өрөө 434 м квадрат, мастер унтлахын өрөө 16.4 м квадрат, тус өрөөний ариун цэврийн өрөө нь 504 м квадрат. Тагт 121 м квадрат, нийт талбай 9938 м квадрат бүхий цэлгэр том цонхтой дөрвөн өрөө байр нь таны гэр бүлийн тав тухыг бүрэн хангах зохион байгуулалттай. Ижил зохион байгуулалттай А2 айлын байр ч мөн энэ блокт байрлаж байгаа тул илүү олон сонголттой байна. Элизабет хоёрын хотхоны байршил Баянзүрх дүүрэг 26 дугаар хороо Хүннүгийн гудамж Олимп хотхоны зүүн талд буюу үндэсний цэцэрлэг хүрээлэнгийн ард сундэрлэж байна. Борлуулалтын албатай холбогдох утас. 94.